За бүгдөө сайн байцгаана уу? За энэ удаагийн бичлэгээр тэр хүн миний зөв хүн мөн үү гэсэн нийтийн уншлага хийгдэж байна. За тэгэхээр харилцаатай байгаа хүмүүс ч бай, харилцаанд тодорхой бас байгаа хүмүүс ч бай мөн X харилцаа холбоогүй байгаа хүмүүсээ үзүүлэхийг үзхийг хүссэн хүн байвал бүгд үзэж болно. За нийт 4 сонголттой байгаа. За энэ 4 сонголтынхаа бүлэг төсбөрийнхаа сонголт бүрийг би яг энэ хөдрөөрөө үзнэ. Дээрээс нь миний мэрэглэх арга барил бол доош харсан үзэр автгүй дээш харуул авчдаг. Угаасаа тараач дээр сайн муу илэрхийлдэг картууд нийт тэнцүү байдаг учраас миний хувьд доош харуулж авах шаардлагагүй гэж боддог. Тийм болохоор миний мэрэглэх арга барилыг бас хүндэтгэж авч үзээрэй гэж хүсэж байна. За тэгээд анхаарлаа төвлөрүүлж аваад сонголтоо хийгээрэй. За эхний картыг сонгосон хүмүүсийнхаа уншлаганд оръё. Ерөнхий энерги дээр нь Page of Cups гарсан байна. За тэгэхээр ерөнхийдөө танилцаа дутаагүй байгаа, эсвэл үерхий дутаагүй байгаа, яг эд хайр дурлал нь шинхэн дээрээ би бинийг аюу хүчтэй шохоргосон, би биендээ аюу хүчтэй татгцсан байдалтай явж иж болно. За энэ бүлгийг сонгосон хүмүүсийн маань ерөнхийдөө эмэгтэй тал нь энэ харилцаанд нэг л ихтгэлгүй байгаа болтой. 3 дахь этгээдтэй айгүй их хаалтдаг, эсвэл 3 дахь одоо өөрийнхөө хүрээллийн найз нөхөд ч юм уу, эсвэл энэ харилцаатай байгаа эрэгтэй нь айгүй олон эмэгтэй найз нөхөдтэй ч юм уу, үүнээс нь болоод айгүй их хэрүүл гардаг байж болно. Тэгээд энийг нь ерөнхийдөө төвчж чадахгүй, би ер нь ингэж байж чадахгүй гэдэг энэ харилцаанаас ерөнхийдөө гарч явдсан билүү, эсвэл хэсэг зайгаа аваад үзтiin билүү гэсэн бодолтой байгаа бололтой. За эрэгтэй талынх нь хувьд гэх юм бол уг нь эмэгтэй талтай айгүй хайртай, гэр бүл болохыг хүсдэг, айгүй их зүрх сэтгэлээр хандаад байна. Тэгтэл эмэгтэй тал нь өөрөө энэ хүндээ айгүй итгэлгүй, айгүй хөнгөн хуумгай юм шүү. Энэ үн чинь ер нь гэсэн маягтай байгаад юм. Яагаад хийж бодоод байгаа юм бол доо. За энэ бүлгийг сонгосон хүмүүсийн маань эмэгтэй тал нь ерөнхийдөө эртний харилцаанаас айгүй шарах авсан юм байна. Тэгээд өөрөө ерөнхийдөө бүх зүйлийг болгодог айгүй хүчтэй эмэгтэй гэх юм уу? Мөн санхүүгийн тал дээр ч өөрөө бүх зүйлийг зохицуулаад явдаг. Ямар нэг эрэгтэй хүнээс хараат биш байхыг хүсдэг. Тэгээд өөрөө айгүй хөдөлмөрч тийм эмэгтэй. Тэгэнгүүт эсрэг хүсийн хүн нь одоо байгаа харилцаатай хүн болохоор ямарваа нэгэн ажил хэргийн тал дээр ч юм уу үйлдэл хийх сонирхолгүй, жоохон одоо мөнгө төрний тал дээр, санхүүгийн тал дээр ч юм уу өөрөөс чинь доор байгаа дайнгууд за энэ ер нь гүн хүр юм шүү. Ер нь ч болох уу да болио доо гэж бодоод байгаа шинж харагдчихээн.
За ерөнхий энергийн хувьд бол ийм байна. Тэгээд энэ хүн ер нь өөрөө чинь зөв юм уу? Цаашдаа ер нь харилцаа ямар ч эрт байх вэ гэдэг талаар. За ер нь шойлгомжтой л гарч ирж байна. Өмнөх энерги дээр нь King of Cups гарч ирээд байсан. Энэ хүн бол ер нь өөрт чинь хайртай. Тэгээд дээрэс нь өөрийн чинь маш их ажиглж хичээнгүү хөдөлмөрч. Тэгээд ер нь би энэ хүнтэй байхад айгүйх аз жаргал мэдэрдэг юм байна гэж боддог. Ер нь л өөрийн чинь тийм биширсэн байдалтай айгүй тийм хөдөлмөрч ухаантай хин хичээнгүү байдлыг чинь айгүй их үнэлсэн, хүндэлсэн, айгүй их биширсэн байдалтай байгаад байна. За тэгээд 8 саваа гарч ирсэн. Энэ харилцаагаа хурдхан л дараагийн түвшинд аваачмаар байгаа. Хэрвээ үерхэж байгаа бол гэр бүл болох сонирхолтой. Үерхэж амжаагүй бол ер нь үерхэж харилцаагаа албан ёсныг болгох сонирхолтой. Тийм бодолтой хүн байна. Тэгээд ингээд өөрийн чинь ямар нэгэн байдлаар одоо уурлаж ундуудсан. Жишээлбэл ингээд энэ хүн рүү хандаж одоо ямар нэгэн байдлаар хэлсэн буруу муухай үгч гэдэг юм уу, одоо чи ийм харьцааг байна, эсвэл хоёулаа ингээд болох уу да, хоёулаа ингээд түр зайгаа авах уу да гэсэн үг ерөөсөө нөлөөлтгүй юм шиг санагдлаа. Ерөөсөө л ингээд өөрийг ч л харчихсан. Яг ингээд түүндээ бүр ингээд бат зогсчихсан. Одоо би энэ хүнтэй л биш бол угаасаа өөр хүн надад дахиж байхгүй. Би үгүй энэ хүнтэй л цаашдаа хамт байна гэсэн бодолтой байна. Уг хүн ер нь ямар хүн бэ гэхээр уг нь их ухаантай, буй сууртай, багийн зүйлс нэг хугараад идэггүй, багийн юмд автаад идэх хүн байна. За яг хөө нэг найз нөхөд мөхтөгөө нийлээд хаяа дайрхаа үрхээрээ дайрвчдаг. Гэхдээ тэр нь өөрт нь аюу хэцүү санагддаг. Одоо энэ нэг юм найзуудын зугаа цэнгэл одоо ийм одоо юу гэдэг чинь тий ууж идсэн нэг шоудсан тийм юмнаас аюу залхсан байрын хүн харагдчихэв. Ер нь бол маш гэр бүлсэг, өгөөмөр, сайхан сэтгэлтэй уг хүнийх нь хувьд бол тийм хүн байна. Гэхдээ хүмүүс тэр болгон тэр талаа харуулгүй ч магадгүй. Зөвхөн өөрт чинь л ер нь тэр талаа үзүүлсэн байх магадaltaй. Харилцааных нь ерөнхий чиглэл. Хоёрын ангид минь гарчин. За яг одоо өөрөө л одоо энэ үзэж байгаа хүн та өөрөө энэ харилцааг ер нь жоохон болж бүтггүй талаас нь хараад байгаа болохоос ш жоохон хичээгээд өөр талаас нь харах юм бол энэ харилцаа бол айгүй гоё нэгдэл, айгүй гоё хайр болж цэцэглэнэ. Сүнсний төвшөнд, биеийн төвшөнд
Одоо сэтгэл тарих, оюуны түвшинд гэсэндээ та хоёр бие биедээ аягүй сайхан зохицсон ус гарч ирэх нэ. Хэн нь ч хинээсээ илүү хайртай, хэн ч хинээсээ дутуу хайртай гэсэн зүйл байхгүй. Би бинийхээ яг л энэ тэнд зөвхөн хайрлаж явахаар ер нь аягүй хүчтэй хос болж гарахаар хүчтэй хос болохоор харагдчихэв. Ер нь тэгэхээр ерөнхийдөө энэ уншлагыг үзэж байгаа хүний үзүүлж байгаа хүн яг таны зөв хүн бол мөн байна. За хэлхийг хүссэн үг байна уу? Энэ хүнд хэлхийг хүссэн үг байна. Чамайг гомдоосондоо харамсаж байна гинэ. Тэр магадгүй түрүүн гарч ирээд байсан багаас хэлний үзэр өөрийн ч одоо хатуу үг хэлсэн. Ер нь энэ харилцаанаас болох уу гэж бодсон бодол нь энэ хүний мэдээж гомдоосон гомдлоос болсон байж магадгүй. Түүндээ ер нь маш их харамсаж байна гэж гарч ирж байна. Анхны мэдрэмж минь одоо ч бүдгэрээгүй гэж юм. Тэгэхээр анх өөрийг чинь хараад ерөөсөө энэ хүн анханасаа л өөрийг чинь харахгүй гэсэн анханасаа л одоо чи надад аягүй таалагдаад байна. Эсвэл би чамд сайн болчлоо, би чамд шууд дурлцлаа ч юм уу тэгж хэлж өөрийг чинь харахгүйсэн үйлчлэх юм баад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр мэдрэмж нь одоо хүртэл хэвээрээ байгаа гэж хэлж байна. Тэгэхээр одоо энэ үзэж байгаа хүн энэ хүнийхээ мэдрэмжинд эргэлзээд ер нь энэ нэг жоохон худлаа гар юм биш үү гэж бодож исэн байвал үгүй энэ үнэхээр өөрчлөлт бол хайртай. Яг л анхныхаа мэдрэмжээр байгаа юм хараглаа. Би чамд үнэхээр их хайртай гинэ. Тэгэхээр King of Cups угаасаа гарч ирээд гэсэн ерөнхий энергийнх нь услан дээр чсэндээ саяжсан гарч ирсэн. Тэр нь бол ингээд King of Cups дээр гарч ирсэн. За нэгдүгээр сонголтыг сонгосон хүмүүсийн уншлага ерөнхийдөө юм байлаа. Одоо хоёрдугаар бүлгийг сонгосон хүмүүсийнхээ уншлаганд оръё. Ерөнхий энергийнх нь үзье. Ace of Cups. Тэгэхээр одоо нэг хүнд айгүй их дурлаад, хайлаад явж байгаа хүн байна. Дөнгөж шинээр харилцан бас бие биедээ татагдаад шохорхоод бие биендээ таалагдсанаа хэлээд харилцаад явж байгаа хүмүүс байна. За ерөнхий энерги харах. За энэ бүлгийг сонгосон хүмүүсийн манд хувьд гэх юм бол харилцаа холбоогүй байгаа хүнээ бодсон юм шиг байна. Дээрээс нь энэ хүнээсээ өөрөө бас цай авах шийдвэр гаргаад явчихсан. Сүүлд нь жоохон хатуу хэлээд нөгөө хүний гомдоогоод ч юм уу эсвэл ерөөсө гинт цай авах шийдвэр гараад энэ хүнээсээ холдчихсан хүмүүс энэ картыг сонгосон юм шиг байна. За тэгээд одоо тэгсэн чинь нөгөө хүн айгүй их ойрд бодогдоод би ер нь тэр үед буруу юм хийчихтэй. Ер нь яагаад тэгж амар хатуу хандах шаардлагатай байсан болоо жоохон хүлээцтэй байхгүй дээ ч юм уу. Тийм бодолтой. Тэгээд нөгөө хүн лүгөө үйлдэл хийх үү? Би ер нь
одоо мессеж чат бичээд үзэх үү, эсвэл уулзах уу гэж санал тавиад үзэх үү. Би ер нь өөрөө үйлдэл хийгээд үзвэл яах вэ? Намайг хүлээж авах болов уу? Яах вэ? Яад юм болоо гэсэн бодолтой хүмүүс энэ бүлгийн картыг сонгосон юм шиг байна. За тэгээд эсвэргээрээ одоо эмэртэл хүний заа юм да нэрээ. Өөрөө болоо гэж өөрөө муухай үг хэлж хайцаагүй болчоод нөгөө хүний надтай холбогдчихоос над руу одоо ямар нэг юм үйлдэл хийгээд ороод ирээсэй, над руу ямар нэг юм бичээд ороод ирээсэй гэж бас хүсээд айгүйх манифест хийгээд байгаа юм шиг харагдлаа. Яг өөрийн чинь хувьд энэ харилцаанд байхад айгүй сүүл рүүгээ шудраг бус юм шиг санагдаад ирсэн юм байна л да. Айгүй их цаг зав. За тэгээ магадгүй мөнгө төгрөг юу гэдэг юм бүх юмаа л энэ хүндээ зориулаад зарцуулаад идэг. Тэгж яхад зөрүүлээд авч байгаа юм байхгүй. Тийм болохоор ер нь л би байлээ. Ер нь одоо жоохон өөрийгөө бодъё, зай аваад үзье гэд ерөөхдөө харилцаа холбоогүй болчихсон юм шиг байна. Тэгсэн мөртлөө одоо ингээд холоос хараад ажиллаад гинтхэн ингээд өмнөх юмнуудаа бодоод нээрээ тэр үед намайг тэгжсэн шүү дээ. Нээрээ л надад нэг тэгж уун тусалж исэн. Тэр үед тийм үг хэлжсэн. Надад тэр ийм сэтгэлтэй байсан байхад чинь би арай л хатуу амтсан юм шүү. Гинт тийх хэрэггүй л ээж гэж бодоод байгаа бол тээ. За ерөнхий энергийн хувьд юу юм бэ? Одоо нөгөө үнийг нь харъя. Нөгөө хүний зүйл бол ерөнхийдөө таны энэ гинт хайж явсан, гинт одоо ингэж холбоогүй болох шийдвэр гаргасан ерөнхийдөө амьдрал нь ингээд нуруу унжаа юм шиг аюу хэцүү санагдсан байна. Уус бүр маш хэцүү мэдрэмж байна. 5-5-ын араас ингэж 5-ын зоос гарч ирнэ гэдэг бол ерөнхийдөө ингээд ерөөсөө өөрийг ингээд бүх зүйл хайж байгаа юм шиг санагдаад амьдралд ингээд хаягдчихж байгаа юм шиг санагдаад араас нь бүр вилог болсон гарч ирж юм тэгэхээр одоо бүх зүйл нь гээд нуурч унаад алга болсон юм шиг санагдсан байна. Энэ өмнөх ерөнхий энергийн уншлаган дээр дөрвийн аяга бас гарч ирээдсэн. Энэ дэр бас дөрвийн аяга гарч ирээд байгаа байхгүй юу? Тэгэхээр та хоёрын хувьд хоёулаа ерөнхийдөө айгүй их сэтгэл хөдлөлүүд алсан байна хоёр талаас нь. Харуулсан зүйл их ч гэсэндээ нөгөө талаар би биендээ хэлээгүй бүр маш их байна. За энэ хүнд бол бүр их байна. High Priestess гарч ирж чинь. Knight of Cups гарч ирж чинь. Энэ хүн бол өөрөө ч үйлдэл хиймээр байгаа. Гинтл орж одоо ямар нэгэн байдлаар үйлдэл хийж харьцаатай болмоор санагдаж байгаа. Бүгдийг шинээр эхлүүлмээр санагдаж байгаа. Гэтэ одоо ингээд өнгөрсөнд авсан шарах ч юм уу. За тэгээд өнгөрсөнд өөрийнхөө голгдсон мэдрэмж айдсаасаа болоод үйлдэл хийж чадахгүй. За нөгөө талаар энэ хүн чинь ямар нэгэн байдлаар өөр анхаар заавал өөртөө чинь холбоо тогтоох гэж үзэхгүй. Одоо гинтийн байдлаар таарах ч юм уу. За эсвэл одоо сошиал медиа дээр одоо reels хийж гинт гарч ирдэг ч юм уу. Одоо яадаг чинь тийм гинтийн байдлаар өөрөө чинь анхаарлыг татахыг маш их хүсэж байна юм.
Яг хоо өөрөөс чи ингээд яагаад ингээд үнэхээр гинт ийм шийдвэр гаргачаад хоёрын харилцаа үнэхээр ер нь зүгээр л байсан биз дээ, болж байсан биз дээ гэж үе үе асууад орж ирмээр амар их санагддсан байна. Гэхдээ яг бодит нөхцөл байдлаа өөрийнхөө бодит байдлыг дүгнээд үзэхээр нээрээ л би тэр үед одоо өөрийнхөө мөн санхүүгийн байдалтай л аягүй холбож бодож ин л доо. Миний мөн санхүүгийн байдал тэр үед үнэхээр л ийм байсан шүү дээ. Тийм л онцгүй байсан шүү дээ. Би угаасаа тийм л юу навчаагүй л байсан шүү дээ гэж үнэтэйг аягүй хийдвэрч юм гэх юм уу? Медиа. За тэгээ хоёрын үзэгнүүд юу нэ аягүй гарч ирж байна. Хоёрын саваа, хоёрын зоос гэх. Бид нар болохоор бүгдөө л хүний зөрчилтийг л илэрхийлж байна л та. Би өөрөө үйлдэл хийх үү, эсвэл ингээд энэ зэгт нь орхих уу. Гэхдээ энэ зэгт нь орхих уу гэдээ энэ хүн уус орхиж чадхааргүй болчихсон байхгүй юу? Яагаад гэвэл өөрийн чинь хувьд одоо энэ хүн рүү гаргаж ирсэн сэтгэл зүрх маш их байсан учраас одоо тэрийг бодож тодорхой хэмжээнд бас цадаж явдаг гэх юм уу? Сэтгэлээ баясгаж явдаг. Нөгөө талаар энэ хаягдсан ингэж гинт алга болсон энэ шарах нь бол мэдээж байгаа. За тэгээд одоо ерөнхийдөө бол амьдралынхаа энэ мөнгө төгрөгийн асуудал дээр айгүй их анхаарал төвлөрөөд явж байна. Хажуугаар нь ерөөсөө ингэж тийм ерөөсөө сошиал медиасаар ингэж залгаж чат мат бичиж та ямар нэгэн байдлаар харилцаа үүсгэн гэхээсээ илүү гинтийн байдлаар л өөртөө чинь аягүй таалах хүсэж байна. Одоо найз нөхдийн уулз цуглаан байдаг юм уу, юу байдгийг тэрэн дээр нэг санамсргүй байж байгаад ирсэн юм шиг. Юусе гинт тэгж таалдахыг л аюу хүсээд байна. Тэгээ энэ хүнд бол өөрт чинь хэлээгүй зүйлс маш олон байна. Тэгээд хермит бас гарч ирж байна. Өмнөх ерөнхий энергийн уншиган дээр бас хермит гарч ирсэн. Дөрвийн зос хермит гэдэг ер нь хоёр талаасаа л та хоёр ер нь харилцсан л маш хэцүү сэтгэл зүйн байдалтай байна. Яг одоо өвд чинь ямар байгаа, яг тэр энэ хүн дээр ч гэсэн яг адилхан байгаа. Та хоёр ерөнхийдөө бие бинийгаа толдож гин гэх юм уу? Хоёулаа л бие бинийгаа өөрсдийнхөө амьдралд орж ирсэн гэрэл хийхээ гэж боддог. Хоёулаа л өөрсдийнхөө амьдралд орж ирсэн аз боломж өстой миний л хүн байсан гэж боддог. Гэхдээ одоо энэ хүний хувьд ингээд амьдралынх нь тэнцвэргүй байдал, мөн санхүүгийн ингэж хангалттай боломж болцоо. Одоо өөрт чинь хангалттай зүйл зориулж авч өгч чадаагүй. За магадгүй цаг хугацаагаар ч гэсэн зориулж чадаагүй гэсэн болоод ингээд өөрийг чинь алдчихсан гэж өөрийгөө бодож чинь. Ерөнхийдөө бурууг өөртөө өгч юм. Энэ уншлагыг сонсож байгаа хүмүүсийг бол ямар нэгэн байдлаар буруутгаж байгаа юм байхгүй. Зөвхөн өөртөө л буруу хүссэн шинжтэй харагдаж байна. За хэлхийг хүссэн үгийг харъя. Энэ бүхэн чамаас болоогүй гинэ. Тийм ерөөхдөө карт ерөнхий уншлагтаа бүгдэндээ таарч чинь дөө. Чи миний зүрхэнд хүрсэн цор ганц хүн. Энэ хүн ганцаараа ч ер нь тэгэж одоо даа биш. Та өөрөө ч гэсэн энэ хүний миний зүрхэнд хүрсэн цорын ганц хүн гэж бод. Тэгээ дээрэс нь энэ бүхэн чамаас болоогүй гэдэг нь ерөнхийдөө өөрийгөө буруутгах хэрэггүй. Ерөөс бидний харилцаа ингэж нуурсан нь ерөнхийдөө бүгд миний буруу гэж хэлж байна. Чамтай уулзсанаас хойш би их өөр болсон гинэ. Магадгүй энэ хүн өөртөө ч уулзахаас өмнө нэг тийм амьдралын идэхгүй, зориггүй зүгээр л нэг тийм өдөр хоногийн зүгээр л за бараг л ингээд урсчлээдэг өдөр гээл нэг хийх юм ба хийчихэл за заримдаа хийхгүй ч юм уу тий төвөгшөөгүй байж идэг гэсэн байж болно. Одоо л энэ хүн шал өөр болсон байна. Өөр ингэсэн зоригтой болсон байна. Амьдрал ахуйгаа дээшлүүлээ. Би юу нэг ингээд байж болохгүй юм байна гэсэн нэг тийм айгу хүчтэй болсон юм шиг санагдсан. Хэд нэг үг нь авчихсан. Би одоо мартах гэж хичээж байна нэ. Яг хөө өөрийн чинь ингээд мартах гэж хичээгээд яг бодох тусам л өөрийгөө илүү буруутгаад, шаналаад, санаад байдаг байгаа хгүй юу. Тэгэхээр өөрийн чинь ингэж мартах гэж хичээж одоо илүү их ажиллаар өөрийгөө шахаж эсвэл за магадгүй одоо биеийг хөгжүүлэхийг хүсээд одоо фитнес жимд явдаг ч юм уу. Илүү их тасгал тийм өөрийгөө завгүй байлгах гэж аягүй хичээж байгаа төрлийн юм байна. Гэхдээ угаасаа мартах гэж хичээх тусам улам их санагдаад, улам их үйлдэл хиймээр байгаа санагдчих бай. Үйлдэл хиймээр байгаа юм шиг санагдаад байгаа нугас энэ үний хувьд.
За ерөнхийдөө уншлах нь ингээд дуусчихна. Ийм байна. За үйлдэлийн хувьд бол энэ хүн бол ямар нэгэн байдлаар яаж мессеж бичиж орж ирнэ гэхээсээ илүү өөртөө чинь тэмдэглэн байдлаар таарахыг ер нь бол аягүй хүсэж байна. За тэгээд энэ өрөө уншлах дуслаа. Сэтгэгдэл ямар нэгэн зүрх хүлдээвэл маш их баярлах болно. Зүрхтэй эможи ч юм уу зүрхтний. За 3 дугаар партийг сонгосон хүмүүс маань уншлахандаа тавтай байвал за эвхийн нэг нь харъя. Хоёрын сэлэм гарсан байна. За тэгэхээр энэ хүндээ ямар нэгэн зүйлийг хэлэхэд хэлж чадахгүй. Эсвэл энэ хүн нь ямар нэгэн зүйлийг өөр тань хэлгээд хэлж чадахгүй нуугаад байгаа юм шиг мэдрэмж төрөөд байгаа хүмүүс энэ бүлгийг сонгосон болтой. Ерөнхийдөө харилцаатай байгаа, харилцаа холбоотой байгаа. Тэр ойрын үе та хоёрын бодол санаа ч юм уу хэл яриа хоорондоо таарахгүй аюу хэрүүл маргаан зөрчилдөөн бас болсон байж магадгүй. Би энийг харъя. За энэ бүлгийг сонгосон хүмүүс маань ерөнхийдөө гэр бүл болчихсон дундаасаа өөрөө хүүхэдтэй ч юм уу тийм хүмүүс сонгосон байж магадгүй. За тэгээ сүүлийн үед гэх юм бол ерөнхийдөө энэ үзүүлж байгаа хүнийхээ сошиал хаягнаас ямар нэгэн зүйл олж мэдээд түүнээсээ болоод айгүй хэрүүл тэмцэл, хэрүүл маргаан болсон харагдаж байна. За тэгээд энийг үзэж байгаа хүний маань одоо эсрэг хүсийнх нь үзүүлж байгаа хүн өөрийнхөө буруу хүлээн зөвшөөрөхгүй, буулт хийхгүй, айгүй эготой, бардам зангаасаа болоод ингээд хоёрын ерөөс ингээд санаа бодол ингээд зөрчилдөд ерөөс хоорондоо хил ам олж чадахгүй. Тэгээ би биэнд дүүгээ айгүй их мухамхаа өгч болоодсан байж магадгүй. За үзүүлж байгаа хүнийх нь хувьд гэх юм бол ер нь энэ тийм сошиал орчингоос хамааралтай л нэг юм болсон байна. Одоо шинэ хүн амьтанд даахсан уу? Шинэ хүн амьтантай харилцаа холбоо үүсгэсэн үү? Нээс оф сорс гарчсныг бодоход нэг одоо эсрэг хүсний өөр хүн амьтантай харилцаа холбоо үүсгэсэн нэг жоохон нэг тийм сэдвүүр маягийн ч юм уу чат дээр бичсэн байсан. Тэрийг өөрөө орлоод уншчихсан байх магадaltaй юм шиг байна. Тэгээд ерөнхийдөө та хоёрын харилцаа одоо сүүлийн үед хэрүүлтэй байна. За ерөнхийн нь ийм байвал тааш чивэл цааш үргэлжлүүлээд уншлага сонсоорой. За тэгэхээр юм уу? За яг бодол санаа яг одоо ямар байна вэ?
За ерөнхийдөө энэ бүлгийг сонссон хүмүүсийн маань хувьд эсрэг хүүснийхээ хүнтэйгээ гэр бүл болчихсон. За саяхан хүүхэд болсон байж магадгүй. За үүнээс улбалаад одоо бие биендээ тавих одоо халамж хайрам байхгүй болоод мэдээж хүүхдэд л анхаарлаа хандуулна шүү дээ. За тэгэнгүүт эсрэг хүүсийнх нь одоо үзүүлж байгаа хүн нь баг зэрэг өөр зүйлээс одоо мэдрэмж авахыг хүссэн бололтой. Баг зэрэг сэтгэл нь хазаасан гэх юм уу. Жохон нэг тийм шалиг энерги орж ирж байна. Night of Wands гарч ирж байна гэхээр. За тэгээд үүнээс нь болоод ингээд хоёр угсаа хэрүүл маргаантай шууд утгаараа маш их хэрүүл маргаантай байна. Хоёрын дундуур нэг эмэгтэй хүн орж ирсэн байна. За тэгээд одоо ерөнхийдөө жоохон толгойн хэрэгжсэн нууц хайр майр одоо нэг нууцаар татагдчихин гэдэг одоо өөрийгөө одоо зөвтгөөдөж байгаа юм уу яа гэж байгаа тийм нэг сонир яваад байна. За энэ эмэгтэй тэгээ болохоор сошиал орчинд угаасаа танилцсан байна. Чат бичдэг байж байгаад нэг удаа уулзч муулцсан ч юм уу нэг тийм энерги харагдчихэв. За би ерөөсөө энэ хөдөлгөөд шууд гарч ирсэн имэйл хийж байгаа шүү манайхаа ерхий ингээд таарах хэсгийг аваад таарахгүй бол ингээд алгасаа таяж болно шүү. Явах талаар бодож байна. Ерөнхийдөө энэ хүний хувьд ингээд айгүй их төлөвшил байхгүй юм л та. Тэгээ өөр зүйлээс ингээд аз жаргал мэдрэх гээд өөр шинэ ингээд содон юм шохорхолыг мэдрэх гээд одоо өөрийн чинь энэ хайр халамж өөрийн ч одоо ингээд энэ бүх одоо байдалд одоо юу гэмдэ бүр ингээд дөжөрсөн. Одоо энэ бол сэтгэлийн яг үндэ хөрөлт бол биш. Зүгээр л энэ хүний өнцгөн нэг юм айдуухан, тайван, ийм амар амгалан гэр бүлийн орчинд байж чаддгүй төрлийн хүн байгаа байхгүй юу? Айгу буруу зүйлийг хайр гэж андуурсан юм их савлгаатай, адал явдалтай. Тэгээл ингээл хайр ингээл тэгээ дөнгөж шинээр эхэлж байгаа юм шиг би рүүгээ ингээд байнгын татагдсан одоо зөвхөн би бинийгээ л гэсэн нэг тийм зүйлийг хайр гэж ойлгочихсон ерөөсөө нэг тийм буруу зүйлийг хайр гэж ботцсон. Үүнээсээ болоод өөр эмэгтэйд магадгүй татагдсан байдалтай байна. Гэхдээ энэ татагдалт нь нэг амар тийм хүнзгий гэхээсээ илүү өөрөө л зүгээр юм өөрийнхөө одоо юм ухамж даалттай гэх юм уу даалтаа жоохон шалгалтаа ер нь албаар хийж өөрийг чинь аюу их гомдоож байгаа төрлийн хүн байна да юу. За тэгтээ яг дотроо бол боддог юм нь өөрөө чинь бол миний одоо жинхэнэ амьдралын хань хайр миний эхнэр одоо миний дэрги одоо миний хүүхдийн ээж гэх юм уу гэж боддог бодол нь угаасаа бат хэвээрээ байна. Тэгээд магадгүй нэг аюул тийм уухаар л байгаад ах юм. Өөрөөс чинь бол ингээд салахгүй энэ амьдралаас ингээд хайж явахгүй энэ амьдралаа ингээд авахгүй мөртлөө би зүгээр жоохон л хэсэг ингээд өөрийгөө бодоод сэтгэл зүрхээ нэг жоохон цэнгэлчээ би нэг жоохон өөрийнхөө энерги цэнгэлчээ гэсэн өөрийгөө бодсон энерги ажиглагдлаа. За энэ хүн юу яагаад ингэж явах болсон юм бэ? Тэгээд ухтаа бол цаана өөрийг чинь аюу хайрладаг, хүндэлдэг. Ерөнхийдөө хүндэлдэг гэх юм уу? Хүндэлдэг, аюу хүчтэй гэж боддог, өөрийн чинь хамгийн сайн сайхны одоо өөрт нэрсэн хамгийн сайн сайхан гайхалтай зүйл гэж боддог. Мэддэг мөртлөө нэг тийм шилэг нэр байх гэх юм. За энэ хүн бол угаасаа ерөнхийдөө аюу дуугийн комплекстэй хүн юм байна л та. Урдн амьдралаас, найзуудаасаа гэр бүлээсээ авч исэн шалах ихтэй. Өөрийгөө байнга дорд үздэг. Өөрийгөө байнга хаягдчихъя, явдчихъя.
гэж айдаг. Би одоо хин нэгэнд илүү сэтгэл гаргаад түүнээсээ болоод дахиад ингээд одоо ар нуруу руугаа утгалуулчихъя, зовоод шантраад үлдчихвээ гэсэн маш их айдастай юм байна. Энэ айдасаа дарахын тулд ингэж буруу аргаар, буруу замаар ингэж гадагшлуулдаг. Тэгэхэд ерөнхийдөө энэ айдастайгаа юусоо тэмцэж чаддаггүй. Энэ ингээд одоо энэ миний дотор байгаа энэ айдас угаасаа л ингээд үргэлж байсаар байх болсон. Байсаар ирсэн баг арилахгүй ах гэж боддог. Тэгэл би угаасаа л ийм хүнж гэд юм уу? Нэг тийм өөрийнхөө энэ нэг сэтгэл зүйн шарах юм байдалтай бүр ингээд тасал болоод за магадгүй бүр энийгээ бүр ингээд тийм давмгай байдлаар авч явах гэж хичээдэг хүн байна. Жохо өөртөө ажиллаж чаддаггүй гэх юм уу? Өөрийнхөө буруу хүлээн зөвшөөрч чаддаг. Би угаасаа л ийм хүн заа юу ч юм уу гэдэг ч юм уу тэгэхээр би одоо яа тийм хичээж байна. Би угаасаа л юу ийм хүн заа. Би угаасаа л ийм гэдэг ч юм уу нэг тийм айгүй нэг тийм дасал болгоод даварчсан нэрийг харагдаж байна. Тэгээд page of cups гэдэг чинь бол ерөнхийдөө нэг тийм сэтгэл зүрхний хувьд тогтворчоогүй бас нэг хаавал хаашаа савлцдаг нэг тийм сэтгэл одоо төлөвшөөгүй гэх юм уу? Бүрэн төлөвшөөгүй. Тэгээд дээрэс нь бүрэн өөрийгөө ойлгож ухаарч чадаагүй тийм үнийг илэрхийлдэг. За тэгээд ерөнхийдөө ийм байна энэ хүн. За тэгээд ийм хүнийг бол нэрээ итгэж би л өөрчлөн би л аварч чадна гэсэн аврагчийн сэтгхүү бол хүнийг өөрийг нь алдгаа. Тэгэхээр өөрт ч үнэхээр хэцүү байгаад байвал зүгээр л энэ хүнд ингээд өөрийгөө ойлгох тийм зайг л өгч. Ерөөсөө битгий тийм хэрүүл урвал хий. Зүгээр л энэ хүнд өөрийгөө ойлгох. Тэгтээ тэр хүн өөрт ч хангалттай хайртай өөрөө ч ингээд гүн гүнзгий хайрлаад гүн гүнзгий хүндлээд одоо энэ хүний хувьд гүн гүнзгий энэ хүнд миний хандсан суур одоо юм бат суучихсан байхгүй юу? Зүгээр л тэрийг ойлгохгүй наана зүгээр ингэж өөрийнхөө юм сэтгэл зүйн шарах траамда ингэж жоох эргүүтэйгээ холж байгаа юм уугаар хэлэхэд ингэж явж байгаа байдал нь энэ юм байна. За хэлхий үгсэн харъя. Чи миний зүрхэнд төрсэн цар ганцхан гинэ. Угаасаа хэрэг юм аа. Миний хань миний ихнэр гэж боддог. Би зүгээр л өөрийгөө алдахаас айсан. За энэ бол энэ 10-ын сэлэнтэй яг таарч гарч ирж чинь. Энэ хүний дотор асар их айдас байна. Тэгээд тэрийг хизээч хэл гаргадаггүй. Гаднаа нэг л тийм айгүй бардам төлөв төвшин даруухан ч юм уу те нэг тийм харагддаг юм шиг мөртлөө зүгээр л дотроо маш их айдастай ганцаардсан чамааг алдчихгүй гэж айсан даал гинэ. Тэгээд дээрэс нь өөрийг чинь алдахаас маш их айдаг. За тэгээд энэ айдсаасаа болоод одоо давхар сонголттой байх гэж өөрөө хичээдэг гэх юм уу? Тийм. Аюу сонирн байдлаар л өөрөө гаргадаг хүн. Чи яг л гэр шиг юм. Тэгэхээр энэ хүний хувьд та өөрөө одоо гэр шиг нь мэдээж одоо гэргий шиг нь яг л тийм хүн байхгүй. Энэ үзэл бодол нь бол үнэхээр яг бат суусан. Би буруутай гэнэ. Уг нь өөрийнхөө бурууг айгүй сайн мэдж байгаа л хүн байна. Буруу зүйл хийгээд байгаагаа буруутай гэдгээ айгүй сайн л мэддэг хүн байна да. За тэгээд 3 дугаар картыг сонсон хүмүүс маань уншлага энэ хүрээ дуусчихна. За тэгээд коммент хэсэг сэтгэлээ үлдээгээрэй. Ямар нэгэн эможи гэх юм бол бас маш их баярлах болно. За 4 дугаар картыг сонсон хүмүүсийнхаа зэрэг харъя. Шүүлтийн хүзэг гэжээ. За энэ картыг сонсон хүмүүсийн маань хувьд гэх юм бол ерөнхий энергийн шүүлтийг хүзэж гарч ирсэн. За одоо байгаа та хоёрын харилцаа энэ чигтээ яг энэ чигтээ байвал цаашаа өргөлсүүлж болохооргүй болсон гэдгийг хэлдэг чинь гэсэн. За гэр бүлийн харилцаатай хүн байвал одоо гэр бүлийн харилцаа нь зүгээр л нэгэн хэвэн болчихсон. Яриа нь өдөр тутмын болчихсон. Би бинтгийг ямар ч хүн хүнзгий яриа ярьж чадахгүй байгаа, ойлголцохгүй байгаа. За эсвэл үерхлийн түвшинд байвал бас
бас л нэг тийм одоо нэг тийм өдөр тутмын болчихсон, нэгэн хэвэн болчихсон. Заримдаа би бинийг ойлгохгүй байгаа ч юм шиг ийм байдалтай байвал байж байвал за энэ бүлгийг сонгосон хүмүүсийн ерөнхий энийг шүү юм. За тэгээд цааш нь ерөнхий энергийнх нь хүчнүүд за энэ бүлгийн сонгосон хүмүүсийн маань хувьд харилцаа холбоогүй болсон хүнээ асууж байгаа магадлал аюу өндөр байна. За харилцаа холбоогүй болсон хүн нь ерөнхийдөө айгүй удаан энэ үнтэйгээ харилцаанд байсан, суун гэж бодож исэн, ирээдүгээ харж исэн. Одоо зүгээр нэг өнгөцгөн харилцаа дууссан харилцаа биш. Айгүй тийм гүн гүнзгий. За үерхэж амжаагүй бол баг үерхгээд салсан ч юм уу тий. Нэг тийм гүн. Гэхдээ та хоёрын одоо хоорондын харилцаа маш юм гүн гүнзгий байж байгаад харилцаа ч нэг чигт гацаад за хамгийн сүүлд гэх юм бол шууд утгаараа бас хэрүүл урал болсон байж магадгүй. За энд нь болохоор нэг хүний эго бардам зан айгүй нөлөө болсон. Нэг нь нөгөөдөө бууд хийхээс татгалцсан. За нөгөөх нь тэрийг нь хүндэлж авч үзээгүй. Тэгээ хоёр талаасаа шууд зэрэг бараг алсалтаа тэгээд энэ харилцаа бараг дууссан харагдчихэв. За тэгсэн чинь одоо болохоор та өөрөө үзэж байгаа хүн шинээр эхлэх болов яах бол надад үйлдэл хийх болов гэж аюу хүлээгээд бодоод юм л та. Тэгээ дээрэс нь энэ хүнийг ийдсэндээ одоо ингээд энэ үнд ч одоо ингээд надад хийж тайлбарлах юм бэ түн. Одоо ингээд хилээ тайлбарлаад ороод ирдгүн бахта одоо тэр үедээ яг юу болсон болов гэсэн ч юм уу тийм энэ хүнийхээ зүгээс нэг юм бодож байгаа зүйл байна. Та хоёрын хувьд гэх юм бол бүр маш их дурсамж байгаа. Гэхдээ хамгийн гол нь сайн нь саараасаа сайн сайхан дурсамж айгүй их хоёр хамт бие биетэйгээ байхдаа яг л найз нөхөд шиг байдаг. За магадгүй бүр одоо ах дүү ихч дүү юу гэдгийг. За тэгэл бүр ингээд за бүр заримдаа ингээд бүр ээж хүү шиг аав хүн шиг ч юм уу тий бие биендээ айгүй халамжтай нүмер нүүлэг болсон. Тэгээ дээрээс нь та хоёрын хам одоо дэсэн дурсамж бүр ингээд хизээж арилгахааргүй та хоёр ингээд сэтгэл зүрхэнд өөрдүүлсэн. Ийм гайхалтай гоё дурсамжийг бас бүтээсэн хүмүүс байгаа даахгүй. Энэ учирлаа айл нь бие биенийхээ хувь заяа янах гэж бод. Таач тэр нөгөө хүн чинь ч тэр үнэхээр л миний заяаны хүн байсан. Доотлолт мөрдлийн 12 гарч ирээд байгаа байхгүй юу? Үнэхээр л бүр яалч ч миний заяаны хүн би энэ хүнтэй уулзах хэрэгтэй байсан. Энэ хүн л миний би энэ хүнтэй бүх талаараа нийлдэг гэж таач өөрөө бодож чинь нөгөө хүн чинь ч тэгж бодож чинь. Тэгээд одоо холбоо харилцаагүй болсон байгаа энэ үе нь болохоор айгүй их ганцаардалтай айланд навчирч байна. Яг л биенийхээ нэг талын хэсгийг алдсан юм шиг амьдралын зэчигтэй байхгүй болсон юм шиг ёроолгүй ангалд унтсан юм шиг санагдчихэв. Эндээс ганц та хоёрын авч гарч байгаа зүйл нь ерөөсөө та хоёрын хамт байсан дурсамж чинь байгаа байхгүй юу? Одоо энэ лоурс дээр харахад энд нэг нар херметесийн энд нэг нар гэрэл тэгэхээр ингээд та хоёрын энэ бүх хэцүү байгаа нөхцөлд та хоёрын ерөөсөө ганц бодож тайвширч тайтгардаг юм нь хамтдаа ирсэн дурсамжаа бодож тайвширч тайтгардаг юм хүмүүс байна. За ерөнхий нэр нь юм байна. За нөгөө хүнийх нь байр байдлыг харъя, үйлдэл хийх нү, үйлдэл хийж орж ирэх нү, юу болж байна, юу бодож байна. Дүү хэрэг дотроо ер нь маш их зүйлийг эргцүүлж байна.
маш олон зүйлийг ойлгож авч байна энэ харилцааныхаа тал дээр. Ерөөсөө л өнгөрсөн байсан та хоёрын хооронд болсон одоо дурсамж юу гэдэг тэр бүх зүйлийг айгүй их бодож игтүүлж одоо өнцгөөс нь харж одоо гинэлж үнэлж дүгнж би яг юун дээр алдчих вэ? Би яг юу буруу хийв? Айгүй их бодчих. За юу нь ойлгомжтой гэдэг. За энэ хүн бол үйлдэл хийж орж ирнэ. Үйлдэл хийж орж ирэхдээ ерөнхийдөө өөрт чинь энэ харилцаагаа хөрснөөрөө шууд буулгасан байдалтай. Өөртөө одоо за магадгүй бүр ингээд шууд алсаар нь яхад шууд гэрлэх санал тавиад ч юм уу тий. За хоёлаа угаасаа ингээд үнэшгүй бол угаасаа байж болохгүй. За би бол яалтчгүй чамд хайртай юм байна. Чиц надад хайртай юм байна. Тэгэхээр хоёлаа одоо ингээд энэ харилцаагаа ерөнхийдөө одоо албан ёсны болгоё. Гэр бүл болъё гэсэн байдалтай шууд хэлж орж ирэхээр. За яагаад гэвэл энэ дээр page appendix гарч ирж байгаа нээс appendix бүр араас нь ингээд 10 аяа дахиад татагдах гараад ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүн бол таныг өөрийнх нь хувьд сэтгэл санааг нь бүргэж чадах өөрийнх нь одоо гэр бүл цор ганц ер нь миний хүн гэдэг ойлголтыг маш их авсан. Хамгийн түрүүнд энэ ойлголтыг авсан. Энэ ойлголт нь ч ерөнхийдөө бац суусан. За өөрийгөө хуурахгүй би өөрийгөө хуурахгүй. Үнэхээр энэ харилцааг зүгээр л яг өөрийгөө хуурахгүйгээр нь боддоор хараад үзье гэж шударгаар хараад үзье гэд үнэлж дүгнсэн ч гэсэндээ та энэ хүний хувьд хайртай үнэн. Дээрээс нь энэ хүн тантай хамт баймаар байгаа нь үнэн. Тийм болохоор энэ хүн энэ доогоор байгаа хүчнүүдийг танд харж байгаа бол бүгд үйлчлэл хийсэн үзээ. Тэгэхээр энэ хүн бол өөрлөж хаалттай үйлчлэл хийж орж ирнэ. За хугацааны хувьд гэх юм бол за магадгүй 1-7 хоногоос 1 сар орчмын дотор ч юм уу. За наадлын хугацаа нь 1-7 хоногийн дотор ч юм уу. Ямар нэгэн байдлаар шууд уулзах санал юу вэ тавих юм биш үү? Уулзъя, болцъя, хоёулаа нүүр нүрээ харж байгаа ярилцъя ч юм тий. За хэлхийг хүсээд байгаа үг нь юу вэ? Нэг л шөнийн уулзалт олон шөнийг дагуулсан гинэ. Тэгэхээр одоо ингээд та хоёр анх бие биентэйгээ уулзаад ерөнхийдөө бие биендээ маш хүчтэй татагдсан. Тэгээ ер нь багаж салж хацаж чадхааргүй болсон байна. Энийг айгүй бодож байна. Би чам руу очиагүй. Гэтэ бас явуулаагүй гинэ. Ерөнхийдөө та хоёрын харилцаа холбоогүй болсон шалтгаан чинь ерөөсөө л энэ хүний яг яах гээд байгааг нь мэдэхгүй байсан цантай холбоотой юм шүү. Харилцаагаа дуртай албан ёсны болгож чадахгүй гэсэн мөртлөө өөрийг чинь ч явуулахгүй. Харилцаагаа болчих чадахгүй. Тэнгүү та болохоор өөрөө энэ байдлаас нь ерөнхийдөө залхаад харилцаа холбоогүй бол ерөнхийдөө бүр зайгаа аваад үзье гэж шийдвэр гаргацсан байхгүй. Чамайг санаж байна. Угаасаа хэрэм мэддэг харагдчих таач өөр энэ хүнийг юм шиг санаж байгаа юм билээ ш. Минийх бүрч үгүй байсан. Минийх бүрч үгүй байсан. За энэ өгүүлбэр дээр нь та нарт ямар нэг юм бодогдож байвал тэмдгийн холбоотой болохоор минийх ч бүр үгүй байсан гэх үнэндээ гэж за үнэндээ гэж ямар нэг хэлгээд байгаа бол за дахиад ганц чи чиний орон зай миний бодсноос том бийж гинэ. Тэгэхээр угаасаа энэ бол Иесус устай таарч байгаа байхгүй юу? Угаасаа энэ хүний үнэхээр л ийм л байж дээ. Энэ хүн үнэхээр л миний хүн байж. Энэ хүний орон зай ийм том байсан бэ. Энэ хүн үнэхээр л
миний зүрх сэтгэлийг дүүргэдэг хүн байсан бэ гэдэгт ойлгоод авчихсан энэ зүйл байгаа байхгүй. За тэгэхээр уншлт маань ерөнхийдөө энэ хүрээд өндөрлөлөө. За тэгээд таалагдсан бол сэтгэл үлдээгээрээ ямар нэгэн эможи үлдээгээрээ эсвэл ямар нэгэн гоё аффирмашн, баттгай хөөс бичээрэй. Баярлалаа.